Дорж Сүрэнгийн өөрийн туяа гишүүн. Нэгдүгээр Мпра Эндри. Засгийн газраас төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийн шинэчилсэн найруулга нийтийн өмчийн хууль нэртэйгээр 2025 оны 6 сарын 25-нд улсын хурлд өргөн мэдүүлсэн. Мөн төрийн болон орон нутгийн өмчт компани бүтээмж ил тод байдал засаглалыг сайжруулах анхдагч хуулийн төслийг 2025 оны 1 сарын 9-ний өдөр өргөн мэдүүлсэн. Эдгээр хуулийн хэлэлцүүлгийг одоо хуулийг хэлэлцүүлэх бэлтгэх ажлын хэсэг тус тусдаа ажиллаж байгаад 25 оны 12 сарын 31-ний өдөр миний бие ахалж ажлын хэсгийг ахалж ажлын хэсэг байгуулагдаад ажиллаж байгаа. За, энэ хоёр хуулийн одоо дэд ажлын хэсэг болж хуулийг ахалж байгаа сайн зориг номин чимэг гишүүд өнөөдрийн энэ хуулийн төслийг бас өргөн мэдүүлсэн байна. Хоёр үндслэл байна. Нэгдүгээрт, энэ хуулийн төсөл одоо явж байгаа нийтийн өмчийн хуулийн шинэчилсэн найруулга, энэ найруулгатай бол яв цав нийцэж байгаа. Тийм учраас хэрвээ энэ асуудал чуулганаар хэлэлцэх хэсэг нь дэмжигдсэн нөхцөлд ажлын хэсгийг нэгтгээд явах ёстой гэсэн байр суурьтай байна. Хууль санаачлагчийн хэлж байгаа энэ хууль нь одоо үндсэн нэмэлт өөрчлөлт орж байгаа, шинэчилсэн найруулга орж байгаа энэ хуулиас түрүүлж явах ёстой маа гэдэгтээ бол би зарчмын хувьд санал нэгдэхгүй байна. Түрүүлж орлоо гээд энэ хуулийн үр дүн яг одоо бүх өөрчлөлт орсон хэмжээнд гарахгүй гээд би гишүүдэд хэлж байгаатай бол санал нэгдэж байгаа. Тийм ч учраас эдийн засгийн байнгын орон дээр миний бие хуулийн төслөө дотоод авах саналыг хууль санаачлагчид бол тавьсан. Эдийн засгийн байнгын орон бол хууль санаачлагчдын одоо энэ хуулийн төслийг хэлэлцэх хэсгийг дэмжиж ажлын хэсгийг нэгтгэж байгуулад явах боломжтой гэдэг үндслээр хэлэлцэх хэсгийг нь бол дэмжсэн байна. Энд бол би улсын хурлын даргад бас санал хэлэх гэж байгаа юм. Засгийн газраас өргөн барьсан төрийн болон орон нутгийн өмчийн одоо шинэчилсэн найруулга буюу нийтийн өмчийн тухай хуулийг номин чимэг гишүүн дэд ажлын хэсгийг ахлаад явж байгаа. Энэ ажлын хэсэгтээ хэрвээ энэ хуулийн одоо нэмэлт өөрчлөлтийн одоо санал дэмжигдэх юм бол хамтд нь ажлын хэсгийг нэгтгээд явах нь зүйтэй. Хоёр тустай ажлын хэсэг байх шаардлагагүй гэж үзэж байгаа. За, дагаж орж ирсэн Бүгд найрамдах Монгол Ард улсын одоо засгийн газарт эрх олох тухай хуулийг хүчингүй болсон тооцох тухай хуулийн төсөл 2025 оны 12 сарын 30-нд цэнгүүн гишүүн улсын хурлд өргөн бариад сая 4 сарын 24-нд хэлэлцэх хэсэг нь дэмжигдсэн. Энэ бол ямар нэгэн өөрчлөлтгүйгээр яг адилхан орж ирж байгаа. Тийм учраас энэ хуулийн төслийг эдийн засгийн байнгын орон дээр энэ хуулийг бол одоо давхардж гин дэмжихгүй гэдэг байр суурьтай гарсан. Тийм учраас өнөөдөр бол энэ хуулийг хэлэлцэх хэсэг нь дэмжигдсэн нөхцөлд, хэрвээ дэмжигдсэн нөхцөлд хоёр ажлын хэсэг дахиж гаргахгүйгээр одоо ахалж байгаа 2025 оны 12 сарын 31-ний өдөр байгуулагдсан 529 дугаар одоо захирамжаар байгуулагдсан ажлын хэсэгтээ нэгтгэж гаргах нь зүйтэй шүү гэдэг саналыг илэрхийлж байгаамаа. Баярлалаа. За, баярлалаа. Дэмжих